Зе 2022 оны 10 сарын 30-ны өдөр Солонгост бол маш аймшигтай осло боллоо. Халив оны баярыг тэмдэглэх гэж очсон залуучууд Итэвон дүүрэгт Солонгосын Итэвон дүүрэгт очсон залуучууд маш их олон залуучууд бэртэж амь насаа алдсан байна. Зе энэ олон залуучууд бэртэж амь насаа алдсан учир шалтгаан нь болвол маш их олон хүмүүс Итэвон дүүрэгт цугларч шалтгаанснаас олж би биен дээрээ гихгэж би бинээ гээ дарж хөдлөх зайгүй аа болсноос олж зүрхэн зохсож аа одоогийн байдлаар 146 хүн амь насаалтж 150 хүн бэрцсэн гэсэн мэдээ хүргэдэй. За яг одоогийн байдлаар 146 хүн амь насаалтсан 150 хүн бэрцсэн гэсэн мэдээлэл байгаа боловч цааш та бас ами алдсан хүн илүү гарч ирэх юм шиг өн ягадвэ гэхлээр хүнд а бэртэлтэй хүмүүс бол өмнөд маш их хөргөгдөж байгаа гэж сонсчихжээ. Тэгэхээр ами алдсан хүн бэрцүү хүн бол илүү их гарч ирэх ба өглөө гэхэд энэ хариу нь тодорхой болно гэж мэдээс угаарна мэдээлж байна. Тэгэхээр зарим нэг мэдээ мэдээллүүд хутлаа явагдаад байна те харт амих хэрэгэлсэн ямар нэг юм тарэ тараасан байна гэд янз бүрийн хутлаа мэдээллүүд яваад байгаа. Ямар нэг харт амих юм тарэнаас боллоо маш их олон хүмүүс цугларснаас болоод энэ хөө хас ал гарсан. Тэгээд Солонгост бол энэ халиууны баярыг бол жил болгон тэмдэглэдэг. Тэгээд сүүлийн 2 жилдээ энэ өвчнөөс, цар тахлын өвчнөөс болоод тэмдэглэегүй байсан. За яг гоо тэмдэглэлэгтэй дандаа масктаа тэмдэглэдэг байсан. За Солонгост гадуур маскгүй явахыг зөвшөөрсөн байгаа. 2 жил халиууны баярыг масктаа тэмдэглэсэн. Энэ жилдээ маскгүй тэмдэглэх гэдэг маш их олон хүн цугларсанаас болоод энэ хэрэг гарсан гэж үзэж байгаа. За тэгээд Итэвоны Hamilton-гэд хотлоод ингэ хоттелийн артлын богинохон гудамжнтэй нэр гарсан. За ослын гол шалтгаан нь Hamilton-той хоттелийн артлын богинохон гудамжны хоёр талаас нь маш их хэмжээний хүмүүс бол зэрэг орж ирсэн байгаа. За тэг гол төсэн хүмүүс нь гадагшаа гарах гэж чадахгүй. А хоёр зах төсэн хүмүүс нь яарч сандарч гарчгаад унаад хүмүүс нь дээд дээрээсээ давхралтай бүр орооцлоод ямар ч гарах боломжгүй хоёр таласаа дүүжигдсэн байгаа. За тэгээд цагтаа сэргийлэх гал команд яжилчд бүгд ирээд гарах гэсэн боловч нэгэнт маш их хүмүүс шахталцаад гарах боломжгүй байсан учраас тэдрэг шууд ингэ татж гаргана гэдэг бол айгүй хэцүү байсан юм шиг байна. Тэгээд энэ 146 амь насаалтсан залуучууд дондаас ихэнх нь 20 гаруй насны охтууд байсан юм байна. За тэгээд 20 хүрээгүй нэг охин байсан гэж мэдээгээр нь бас мэдээлж гээ тэн амьнасаа алдсан 146 хүн донд гадаадын иргэд байна гэсэн мэдээлэл өгсөн байна. Тэгэхээр яг аль улсын иргэн гэдэг нь одоогор бол тодорхой биш байна. Манай монголчууд бас ETF-онд их шоу удааар очдөг. Тэмчирээс хойрын хугацаанда ETF нь бол оролтгүй юм шиг байна. Маш их хүмүүс цуглахнаас болж ийм аюул таслахарлаа. Тэгэхээр хутлаа мэдээллүүд бас их явах шиг байна. Ямар нэгэн хар тамих юм уу? Им тарайнаас улж энэ хүмүүс амьнасаа алdataг а 3 дахь жилдээ маскгүй халлиу оны баярыг тэмдэглэлнэ гэж маш их хүн цугласнаас болоод энэ хөө ослол гарсан. Тэгээд яг одоо шууд явж байгаа энэ мэдээ мэдээллийн сурвалжлагын доор солонгос хүмүүсийн бизнес тэгдлийг нь хальт харахад болвол дээлийн хүмүүс нь эмгэнэл илэрхийлж байна. Бас зарим нэг хүмүүс нь айгүй шөөмжөлтэй хандж байна. Учир нь юу вэ гэхэлэр энэ халлиу байна гэдэг энэгадаатын сүнсч төрийн баярыг Коксник гэх чинь Солонгосд оорулж ирсэн бэ. Хизээнес манаа Солонгосчууд энэ гадаадын баярыг ингэж олоола цоглож тэмдэглдэг болсон юм бэ. Энэ эн халли өнөө баярыг юу н цааш та хийхгүй байх тал дээр арга хэмжээ авцгаа. Яагаад ийм хэрэгтэй хэрэггүй гадаад энэ ёсыг ингэж уулс орнд оорулж ирээд байдгийг юм бэ? Тэ зарим нэгэн бүр ийм бала баяр тэмдэглэж очисон хохин өнтер гэж битсэн байна. Тэ яг энэ ослтер бол солонгос хүмүүсийн байр суурь ол өстө ян зүрл байх шиг байна. Цяа би өнгөрсөн жил тэрний өмнөх жил 2 жил дарааллаад энэ халли өөний баярыг тэмдэглэх гээд солонгосын ИТЭ онд өргөтнө оччихвэсэн. Тэгээ сая мөдэйг нь үсчээд бол шар ус босоод бас тодрын хийвөө болжээла. Хэрвээ би солонгосд байсан бол энэ бичлэгээ хийх гээд бас энэ халли өөний баяр төрн очсон явжлаад байх байсан байх. За та бүхэн энэ харж байгаа гудамж ол яг осл болсон гудамж аа хаймлын отоолийн хард байгаа энэ үе сар тахлын үе байхад л ийм их хүмүүс явжсэн тэгэхээр энэ яг гудамны хоёр талас нь хитрхий хүмүүс шахч орж ирээд хөдлөх боломжгүй амьсгаа авах боломжгүй за зарим хүмүүсийн мэдүүлгийн сонсголт бол бүр гарынха бугуйг хөдөлгөх боломжгүйсэн гэж байгаа энэ ослд эмгтээ хүмүүс бол маш их хөрсөн амиалцсан хүмүүсийн дийлэнх нь эмгтээ байна гэж бол мэдээгээр мэдээлсэн за тэгэхээр монголчууд та хандаж л хэд ойрын хугацаанд бол итэон оролтгүй юм ба шүү тэг үүнхээр аимшигтай аюултай юм харамсалтай ослолло олон олон залууч 146-р залуу амь насаа алдсан байна. Тэгээ цаашд бас энэ тоо нэмэгдсээр байх магадaltaа гэж мэдээлж байна. Тэгэхээр монголчууд минь солонгост болгоомжтой байцгаагаарай. Тэгээд бас нэг зүйлийг нэмж хэлэхэд энэ өн хайлын өнө баяр гэдэг та энэ сүнс чөтгөрийн баяр гэж нэрлэдэг энэ баярыг бол манай монголд тэмдэглэхгүй байгаасай гэж би бол хувьтай бодчих юм ямар л ойлготой багт үсэнс чөтөр тэгээд энэ ч зөв бөө хар энергийг тэгээд энэ шүнн ингээл архтар суугаал сүнс чөтрийн төр тоглож байгаа хүмүүс хэл ер нь бол тийм хар энергтэй байдаг юм шиг бас санагддаг тийм учраас монгол залуучуудаа гэж хэлэхэд болж өгвөл энэ халиууны баяраас хол явцгааж аа жаарэ гэж бас хэлмээр байна. За тэгээд бас энэ хүү мэдээ мэдээлэл яг цааш юу болох нөө а тав өндөө яг бүх хэрэг нь шийдэгдээд судлагдаад гараад ирснийхэн дараа бас тав өндөө мэдээллийг хүргэе а